За сайн бацхан уу толботой та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийнхөө болсон явдал ярьж өгөх дугаараар би өөртөө тохиолдсон болсон явдлыг та бүхэндээ ярьж өгье гэж бодлоо. 2014 онд Солонгост болсон хэрэг байгаа. Тэгэхээр 2014 онд золбоо би 25 билүү 26 настай байсан. Ёстой эд нөгөө омглон би бүгдийг чадна. Өөрөө ээж аваасаа тустай гарцсан, ажил хийгээд мөнгө олчдөг, машин тэрэг авцсан. Ер нь жоохон омглон өнгөрөө явсан. Үй гэж хэлж болно. Тэгэхээр энэ болсон явдлаа та бүхэнд өнөөдөр ярьж өгье гэж бодлоо. Тэгвэл бүгдээрээ золбоод юу тохиолдсон юм бол болсон явдал руугаа орцгоё. Ийм өндөр таацтайж гэртэл тавлил доо. Тухайд 2014 онд золбоо би ер нь нэлээд гарч ордог байсан. Найзуудтайгаа нийлж ууж идэн, шоудн. За тэгээд монголчуудын маань айгүй их ордог Солонгосын Сөүлийн Итэвон гэдэг нэг дүүр гэдэг те. Итэвоны King гэдэг нэг клуб байдаг байсан. Тухайд айгүй их монголчууд ордог. За тэгээд тэр King гэх клубод монголчууд цуглардаг. Тавд хаах сайнд монголчууд ороолол зоолттой зодоон болдог. Тэгээ сүүлдээ бүр тэр King Club-ийн хамгаалагч нь монгол хүмүүсийг оруулахгүй гэд ID шалгаж хагаад бичигэрмтэй шалгаж хагаад монгол хүмүүс оруулахгүй бүр ийм төвшин төрж исэн. Тэгээ тэр King Club-ийн хамгаалагч надаас бүр асууж исэн л та. Тэгээ монголчууд яагаад ингэж бие биетэйгээ зодолтоод идэм бэ? Бусад орны хүмүүс ингэж өөр өөр орны хүмүүс хоорондоо зодолтдаг. Тэгэхэд ингэж монголчууд дандаа ингэж хоорондоо содтолтооддаг. Та нар яад юм би биндээ гээ усанцын явж яд юм уу байхгүй асууж ирсэн. Нэрэл яг манай монголчууд тухайд яг тэр нэг клуб юм уу бар саунд орохоор дандаа хоорондоо содтолтдаг гэсэн одоо бодгоч гэсэн айгуу сонь. Тэгээ 7 өнөخت 1-2 удаа гарахаа энгийн нормал гэж харагддаг гэсэн байхгүй би. Тэгээ одоо ингээд эргээд харахад бас л аим шоуддаг гэж өөр ихгүй бодогддөг юм. Тэгэхээр одоо яг Солонгостойгоо нэг 20 идтэй монгол залуучууд мань хэрхэн яаж шоуддгийг сайн мэдхгүй. Сүүлд сонсоход бол айгүй соёлтой болсон. Ерөөсөө зодон зохион хийхэ болсон. Архитарсаа айгүй сөрхий тааруулж удаг болсон гэж сонсч байсан. Тийм байвал үнэхээр сайн байна. Бидний үед одоогоос яг нэг 10 жилийн өмнө намайг нэг 24 25 таа байхад залуучууд бол ерөөсөө уулзалтаал нэг хоп чип ороод хоп чип гэдэг нь болохоор одоо архиуд газар хэлж байгаа тийм тэндээ ороод найзуудаараа цуглараад ууцгаагаал за тэгээ жоохон халаал шүн 12 1 болонгууд клаб орж бүжгэлдэг за тэгээ тэнцэн шүнжэнгөө бүжгэлж байгаал клаб нь хаахын цагаар караоке нуурэ баан оруулал ордог нэг иймэрхүү байдлаар шүнжэнгөө явдаг байсан. 2014 оны 100 байсан санагдчихээн. Би хоёр найзтайгаа уулзахаар болоод за тэгээ бид гуру уулзаад нэг газар орж сууваа. За тэгээ би машинтаа явж исэн болохоор тухайд өрөөсөө архиугаагүй. Тэгээ манай хоёр найз уугаад тэгээ бид гурав нилээн буу хаалж байгаа дараа нь Итэвон орцгоё гэд. За тэгээ тэр хоёр найзтайгаа би машина бариад бид гурав Итэвон орсон. За тэгээ Итэвон ороод нөгөө л нөгөө нэг ордог монголчуудын ордог King гэд бар руу орж исэн санагдчихээн. За тэгээ би ч уугаагүйсэн болохоор тэгээд сандал дээр нь суугаад нэг төв царайлал сууж исэн шиг санагдчихээн. Манай хоёр найз гарч бүжиглээл. За тэгээд тэнд дотор байж байгаа тэр дотроос нэг хоёр охин нэг залуу та танилцсан юм а бидэд. Тэгээ монголчууд хамт явж исэн. Тэгээд бөөнөрө хамтдаа суугаад за тэгээд бөөнөрө хамтдаа суугаад юм юм ярилцаад клуб дотор ер нь нэлээд цагийг өнгөрүүлсэн баг. За тэгээд клаб ч хаахаар боллоо яла бидээ гарахаар болоод бөөнөр гарч ирж байгаа. Тэгээ бүгдээрээ хайчих уу ичих уу гэж яагаад Монгол тав орё гэд. Караоке орч жоохон дуулъя гэд. Тэгээд би машина бариад бүгдээрингээ суулгаад бидээ Монгол тавны
каракер лөө караке орохоор хөдөллөө. За тэгээд Монгол тавны ойролцоо би машина тавьчаад бидэд караке орсон. Тэгэхээр баг үүрийн 7 цаг болж гисэн үү? Үүр цайцсан байсан санагдчих. Монгол тав нь манай гэрээс айгүй ойрхон байдаг. Тэгээд би машинаач айгүй ойрхон тавьцсан. За за одоо зүгээр зүгээр цолбоо би машина тавьсан юм чи одоо машинаа тайчих тий одоо жоохон ингээ дуу наастргүй байна гээл манай монголчууд би нэг шахаж эхэлдэй штэ тийг үнт айгүй хууцсан чи нилэн согтчихгүй юм бид чин 6-7 цагаас хөглөөний 10-11 хүртэл ууж байгаа байхгүй тэр каракед за тэгээд бүгдээрээ гарахаар болоод би штэ нилэн согтцсан бараг л тасарсан явжсэн багт тухай тэгээд би яг машинад хүрдэд яг машиндаа суусан байхгүй. Тэгээ манай хоёр найз яг над дээр ирээд чи юу яриад байгаа юм бэ? Машина барьчлахгүй. Балаараа тэгээд маа нэг найз бүр надаас түлхүүр авч цухтааж яваад. Тэгээ би араас нь очи зүгээрээ зүгээр би машин дотор жоохон унтж байгаа явчихна гээд. Тэгээ манай хоёр найз чи намайг ерш дийлэхгүй. Би ч нөө тийм зөрүүдлээд байгаа гэдэг. Тухайд манай хоёр найз бол надаас бүр нэлээн удаан гуйсан. Бараг 30 минут гаруй намайг одоо машина битээр зүгээр такси аваад авчих гэж гуйсан байгаа юм тухайд. Тэгээ нөгөө ч дийлэхгүй болохоор тэгээ өөртөө ч ядраад за битүүр харьлааш чи машина барьж болохгүй шүү гэд хэлээд манай хоёр найз ус гэр лугаа явдаг ч. Хоёр найзыгаа яваал жоохон удалгүй шууд машинаасаа гал барьа яваад эхэлж байгаа байхгүй. Манайх чи мямуг дунд гэдэг байсан. Тэгээ Монгол тавнаас яг зүүн эргэж гараал Чонгняны гээд автобусны буудал гэдэг Чонгняныга баруун эргээд явж хагаад би игнээ солихож байгаад нэг машины хамрыг нь мөргөөд явцсан байгаа байхгүй. Машин мөргөөд цухтаацсан чинь нөгөө машин миний араас хөөгд эхэлсэн байна. Нөгөө зогсохгүй болохоор нь тэгээ хөөж явахдаа нөгөө нэг машины эзэн цагдаа дуудсан. Тэгээ би чинь Чонгняныгаас бүр нилээн цухтааж байгаа гэрийнхаа тийшээ. Тэгээд нөгөө машин чинь араас хөөгөөд яваа сүултээ нөгөө цагдаа нар чинь нэгдэж ирээд намаа хөөгөөд тэгээ бүр нилээн явсны эцэст нь цагдаагийн машин нар миний урдуур орж ирээд 2-3 машин урдуур орж ирж зогсожогод миний машиныг зогсоож байгаа байхгүй. Тэгээ солонгосын цагдаа нар бол тухай үед оо та машины дэлгүүр хурааж аваад машин хурааж авал та гэрлүүгөө хараа. 3 хоногийн дараа архиа гаргачаад ирээрэй гэд юу ч ярьдгүй юм бэл. Тэгээ монголч шиг нөгөө ирүүлжүүлэх тийм юм гэсэн тийм байдгүй. Тэгээ би гэрлүүгөө харьсан. Орой нэг 8-9 цагийн үед сэрлүү ялаа. Яг сэрэл би юу хийчихвэ гэж ухаарч байгаа юм чи. Яна би машин барьж авч хагаад нэр юм өргсөн юм цагдаагийн хэлц сурсан байна. Яна юу болчихоо гэл амар айгаа сандарч эхлэв. За тэг 3 хоног өнгөрсний дараа би цагдаагийн хэлц дээр яваад очив. Тэг тухайд миний хэргийг хариуцч авсан мөрдөн байцагч бол надад аюу гоо ярьцсан. Зүгээр зүгээр та санаа зовтолхгүй та удаа анх удаа хийсэн юм байна. Өмнө нь бол ийм согтуугаар машин барьж хагаад ийм хэрэг төвөгт орооцолж байгаагүй юм байна. Танд нэг 4-5 сарын воны торгул гарч ирэх бах. Тэгээ тэрийгэ төлчихөд болно. Харин таны жолооны үнэлгээ чинь цуцлана. Та 3 сарын дараа байлуу жолооны үнэлэх дахиж авах хэрэгтэй шүү гэд. Тэгээ би заа гайгүй юм байна. Нэг торгуул гараад ирэх юм байна гэд. Юу ч ботлохгүй гэр лугаа харьж байгаа байхгүй. Тэгээ тухай би ямар ч гэсэн 4-5 сая вон төлөх юм байна. Торгуулийн хууц нь эренгууд нь хурдан торгуулаа төлөндөө гэд бодоод тайвширсан хүлээгээ байж исэн. Торгуулийн хууц нь ерөөсөө ирдгүй шүү. Тэгээ би ч гайхад яагаад ирэхгүй байгаа юм болоо гэсэн. 2-7 хоног өнгөрсний дараа надаа нэг цаас ирсэн. Тэгээ бид нэр цаасыг задлаад үзсэн чинь ийм шүүх хурал болно. Тэгээ таны хэргийн талаар ийм шүүх хурал болно. Та тетэн сарын тетэнд тетэн цагт солонгосын побон шүүх хурал дээр ирээрэй гэсэн цаас ирсэн байсан. Тэгээ би ч гайхаж байгаа юм чинь шоконд ороод юу вэ? Юу шүүх хурал лээ гэд би нөгөө миний хэргийг хариуцсан мөрдөн байцагч руу залгаа асуусан юм. Шүүх хурал болно гэж чинь аа энэ яагаад ингэж байгаа юм болоо та чинь торгуул гараад гарна гэсэн шүүхээс намайг дуудаж байна гэдгсэн чинь өө яана тийм үү өстой мэдсэнгүү ууг нь бол гайгүй л байдیں۔ сүүлийн үед хуйл чангарцсан энэ архиугаад хэрэг гэсэн тохиолдолд айгүй тийм чанга хуулийн хариуцлага үүрч байгаа гэсэн хуйл магадгүй чангарцсан байж магадгүй энэ төргээд цаа тэгээ тэрхэн уцаа талчж байгаа одоо ингээ миний бидэл биш олсон оноо хэрэгч айлдын прокурор руу шүүх рүү шилжсэн байна гэд би эхний шүүх хурал дээрээ тэгээд өөрөө яваад очсон. Тэгээ нөө прокурор ч намайг урдаа зогсоож байгаа нөө шүүгчд миний талаар зүгээрштэй амар ярьт юм бэл. Прокурор ч угаасаа намайг яллах гэж байгаа л хүмүүс шүү дээ. Тэгэл энэ залуу ийм том хэрэг хийсэн. Ийм том хэргийг хийчээд те энэ залуу одоо хүртэл ерөөсөө гимжсэн төрх байхгүй. Хохирсан залуутай очиж тохирлцоочгүй, хохирсан залуугийнхаа хохирлыгч барагдуулаагүй. Одоо юу ч болоогүй юм шиг ингэе явж байна. Энэ хүн ингээ бараг тасарцсан хэмжээнд машин барьж авч байгаа цагдаа интерэс цухтаагаад ингэж явж байгаа баг хүн амт дайрцсан бол яах юм том хэрэг хийчээд юу ч болоогүй юм шиг явж байна. Энэ залуу 1 жил 6 сарын ял өг гэж шууд хэлтэн. Шүүгч тэр хэрэгтэй танилцаад надд хэлж байгаа байхгүй. Таныг харахад бол та энэ том хэрэг хийчээд ерөөсөө юу ч болоогүй юм шиг байна. Энд бид нар 2-7 хоногийн хугацаа өгье.
Энд 2-7 оны хугацаанд та юу хийхээ өөрөө мэд. А хэрвээ дахиж шүүх хурлын танхимд энэ байдлаар орчих юм бол прокурорын хэлсэн 1 жил 6 сарын ялыг танд оноо шүү гэд хэлээд намайг гаргаж байгаа хөх. Эрийнхэндээ бол энэ талаар ерөөсө хэлээгүй байсан. А гайг өнгөрч واخ гэд за нэг торгуул гарч ирэхээр торгуулын төлөө л болчих юм чим гэрийнхэндээ хэл санаагийн зовоод яах вэ гэж бодчихсэн. Тэгээд яг ийм сонсонгууч хүн чи айгаад хамгийн түрүүнд ээж руугаа залгаж байгаа хөх. Тэгэл ээж тэлсэн. Ээж тэнцээ чинь бөө юм болоо. Тэгээ миний хамгийн түрүүнд хийх ёстой зүйл бол хохирсон хүн дээр очиж тохиролцох. Тэгээ ээжтэй хамт очиод тэр хүнээс өөчлөлт гуйжсэн. Тухайн үед гайгүй хүнтэй таарсан. Бас нэг яхир солонгостой таарсан бол тэ бүр өгж болохооргүй хэмжээний мөнгө надаас тхээ суугаад байл тэрийг өхөөсөр арга болдохгүй. Солонгосын хувьд нэм чанга. Тэгэхээр бас гайгүй хүнтэй таараа тэр хүн нь ч бас зөвшөөрөөд тэн тодорхой хэмжээний бас нэг мөнгө өгөөс салж хийсэн. А тэгээ дараа нь бол би таньж мэддэг бүх хүмүүсээр өргөдөл бичүүлж байгаа. Бурууга үнэхээр хүлээж ийн, гимшиж ийн, тэ та ингэдэг нэг харж үзээч ээ гэж шүүгч тандж айгүй хөргөдөл авч байгаа юм л та. За тэгээ би тэр баримтуудаа бүгдийг цуглуулж байгаа шүүхийн газар аваач чөчөөд шүүх хурал болох өдрөө би ахтайгаа ээжтэйгаа гурлаа яваад утсан. Тэ яг намайг дуудаж гаргаж ирээл миний тэр өгсөн баримтуудаа шүүгч бүгдийг нь харт юм бэл. Би айгүй сайн санд энэ үдний шилтэ нэг эмхтэй залуухан шүүгчсэн. Тэ над руу харж байгаа тань сүлийн хэлэх үг байноу гэдгсэн би угаасаа бүгдийг хэлж байгаа юм чи. Би бол хийж болохооргүй маш буруу зүйл хийсэн. Би маш их гэмшиж гин. Энэ хэрэг миний амьдралд маш том сургамж боллоо. Тэгээ яг шүүхийн тайхимд ээжийг хараад аягүй хөөрөвдчихсэн л та. Хөрх амьтан бас л нулимсэн, зэлгэнсэн сууж гисэн. Тэгээл би ер нь юу хийчихвэл гэж бодож байгаа юм чи. Тэгээ би ч өөрийнхөө үгийг хэлж дуусаад шүүгч миний өгсөн материалтай танилцж дуусаад тэгээ надд хэлчихсэн. Чиний өгсөн материалуудыг харлаа бүгдийг нь чи бол буруу зүйл хийснэ ойлгосон байна. За тэгээд хохирогчтой очиж тохиролцсон байна. Олон хүмүүсээс өргөдөл авсан байна. Чиний өмнөх амьдэрчсэн түүхий чинь гэсэн харлаа. Бас тийм буруу зүйл хийж байгааг үрэн зөв амьдэрчсэн хүүхэд байна. Хүний нэг удаагийн хийсэн буруу үйлдэл хүний амьдралыг оронгоор нь эргүүлж болдгийн байна. Цааш та маш сайн анхаарч амьдраарай гэж хэлээд чамд 7 сая вооны торгуул тавилаа гэд яг алхаа зөвчсөнийг би санаж байна. Тэгээ би тухайн үед яг шүүхийн тахимаас 7 сая вооны торгуул авч исэн. За тэгээд энэ шүүхээс надад өгсөн 7 сая вооны торгуул. За тэгээд машины торгуул, нөгөө хүнтэйгээ тохиролцсон мөнгө, тэгээ машины засуулсан мөнгө. Ер нь ингээ яг энэ тухайн үед болсон бүх мөнгө надаас 20 сая вон бол зүгээр гараад явж исэн. 20 сая вон гэдэг тухайд яг Монголоор нэг 40-50 сая төгрөг байсан байх. Тэгэхээр бараг 2 өрөө байрны мөнгө гэж алга болсон байгаас. Мөнгө ч яах вэ те? Эргээд олддог зүйл. Тухайн үед би хүн дайраад бертээсэн бол яа. Бүр муугаар яриад хүн дайраад алаа ийцсэн бол яа. Анх удаа согтуу машин бариад хүн дайраад алаа шоронд явж байгаа юм зөндөө байд шít. Тэгээ одоо хүртэл би тэрэнд айгүй их баярлагдав. Тухайн үед ямар азар тэгэж ухаан мэдрэлээ алдсан машин барьж явж байгаад хүн дайрчаагүй. Стол нэг ээж миний төлөө өглөө болгон залбирдаг гэдэг чийсэн тэр залбирлын магадгүй намайг тухайд хамгаалж исэн болов уу гэж боддгийн. Энэ хэрэг бол миний амьдралд маш том сургамж болж исэн. Шүүх урал болж дуусаад би торгуулийнхаа мөнгөийг төлөө өгөх ёстой бүх мөнгнүүдээ өгч дуусаад ямар ч өргөө болоод Солонгост байсан бүх ачаагаа шууд Монгол руу очивсан. Тэгэл би 7 хоногч билүү 7 хоногийн дотор л шууд англ нисэн. Яагад вэ гэхэлэр би орчингоо солих хэрэгтэй байсан. Тэгээ би англ дочоо 6 сар болчоо шууд Монгол явж исэн. Монголд очиод 2015 онд 27 наснда бакалаврт хамгийн анх орж исэн. Тэгээ ер нь яг тэр цагаас хойш яг миний амьдрал зөв зам руугаа явж эхэлсэн гэх юм уу да. Зөв замаар алхаж эхэлсэн. Энэ хэрэг дээрээс би хэд хэдэн зүйлийг маш сайн ойлгож авсан. Хүн ямар нэгэн асуудалд орох юм бол, хүн ямар нэгэн зовлонд унах юм бол төрсөн ээж аав, төрсөн ах ихч дүүснэрл чин сэтгэлээсээ явдаг юм бэлээ. Өөр бусд нь бол таныг ухч ийнү, сэгч ийнү, тэ өрөнд орж ийнү, зовж ийнү, шаналж ийнү бүр ямар ч хамаахгүй. Чин сэтгэлээсээ явдаг хүн хүний төрсөн ээж аав, төрсөн ах ихч дүүснэрл байдаг юм бэлээ. А бас хинэн таны найз вэ гэдг нь тодорхой гараад ирнэ. Амьдралд ер нь сайн найз гэж байдаг юм дөө. Хэрвээ та сайн найзтай бол та хамгийн азтай хүн. Сайн найз гэдэг бол хүнд маш ховор зай гэдэг зүйл. Тухайн үед надтай нийлдэг, наригддаг, шоуддаг гэсэн найзууд бол мэдгүй. Хинэн ч надад туслаагүй, хинэн ч надаас юу болж ингэж асууж байгаагүй. А тухайн үед яг надтай нэг хамт шоу уудсан хоёр найз юм аа, нэг нь үнэхээр надад гоо сэтгэлээр хамтжсэн.
золбоо ясан зүгээр үг айгүй юу. Найдсан чамд ингэ сэтгэлээр 500 мянган вон өг ёо гэд тухайд надад яг 500 мянган вон өгчээсэн. Тэрэнд би одоо хэлт айгүйх баярлж явдаг. Тэр найзыгаа бас айгүйх ер нь дотроо бодож явдаг. Тухайд айгүй том тусалж исэн даа гэд ер нь тиймэрхүү хүнд хэцүү байгаа үед яг тусалж исэн тэр дурсамжууд айгүйх хүний сэтгэлд бас үлддэг юм байна лээ. Хоёрт миний төлөө санаа зовдөг гэр бүл гэж байхгүйсэн бол хүн нэг буруу замаар орсон бол тэр буруу замаараа явсараа гал дуусах юм лээ. Миний төлөө өглөө болгон залбирдаг ээж минь, намайг буруу зүйл хийхэд минь зэмлдэг, загиндаг их чахнар минь, хүнд хилч яриад өгдөг хүн байна гэдэг маш том аз. Миний төлөө байнга санаа зовж хилдэг, өгөлдөг, загиндаг, зэмлдэг гэр бүлийнхэн минь байсан тултаа тэр муу зүйлүүдээс холуур явдаг байсан юм болов. Хүн залуу насны дээр гарч орох зүйл байлгүй л яах вэ? Найзуудтайгаа уулзаа, тааруулаад ууж идчихээд айгүй хөөрхөн ярьчихад ингээс салцгаадаг. Эсвэл нэг 2-3 сарда нэг удаа ч юм уу те. Иймэрхүү зүйл бол байж болно. Зүгээр тухайн үед яг над шиг одоо 7 өнөгт 1-2 гараад байгаа залуучуудаа гэрчлэхэд тэгж гарч ор шоудлаа гээд юу ч үлддэггүй шүү амьдралд. Бүр юу ч үлддэггүй. Танд нэг зүйл ч үлддэггүй. Та эрүүл мэндээрээ хохирно. Мөнгө төгөргөөрөө хохирно. За энэ эрүүл мэнд мөнгө төгөрөх чаах юм. Та тэр 20-д насандаа хийж бүтээх тэр алтан цагаа зүгээр шоуны амьдралд алдчихж байгаа шүү гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Одоо яг адилхан 25 настай хоёр залуу байлаа гэж бодъё. За нэг нь би 30 гараад яг ийм зүйл хийнэ гэдэг амьдралаа тодорхойлцсон зорилго тавьсан яг тэрний хадлаа тууштай явдаг амар гүрээдэг залуу байлаа гэж бодъё. А нөгөө залуу нь ажил хийдэг, хийхээрээ хийчдэг, хаяа таны гараа шоуддаг ямар ч зориггүй залуу байлаа гэж бодъё. Энэ хоёр залуу одоохондоо хэн нь юу ч мэддэхгүй амьдрна. А 30 нас хүрэх үед чинь энэ хоёрын амьдралын хооронд газар тэнгэр шиг ялгаа гарсан байдаг юм аа. Таануусын тэр одоо яг шоудаал, андаа, найзаа гээл хамт архитаар суугаал явж байгаа найзууд чинь 30 гараал бүгдээрээ амьдралаа бодоол, амьдралаа хөгөөл явцгаа. Эхнэртэй болох нь болоод, тэ? Ганцаараа яг нүүн шоуны амьдралыг үргэлжлүүлээ явах нь яваад, яг бүгд өөрсдөртөө гэсэн амьдралтай болно. Гуравт, энэ бол хамгийн том сургамж. Хүн архиугаад, ухаан мэдрэлээ алдаад, нэг үйлдэл буруу хийхэд л амьдрал нь оронгоороо эргэж болдгийм байна гэдгийг маш сайн ойлгосон. Би архиугаад согтуугаараа машин барьж явжгаад хүн дайраад алдсан бол би согтууд хасарсан байжгаад нэг хүнийг цогч аваад нөгөө хүнийх нь цогтлон таарад ухцсан бол дараа нь би хэнийг буруудах юм бэ? Тэр дунд архиар намайг шахсан найзуудыгаа буруудах юм уу? Эсвэл миний түлхүүрийг булааж аваагүй тэр хоёр найзыгаа буруудах юм уу? Би хэнийг буруудах юм? Эцээцд энэ хийсэн үйлдлийнхаа бүх хариуцлагыг үүрх хүн нь би өөрөө. Тэр үед би юу ч хийж чадахгүй. Бүх зүйл нэгэд оройтсан байна. Ээж минь 1000 уйлаад нэмэргүй, гэр бүлийнхэн минь 1000 араас ойрлж хашгираад санаа зовоод нэмэргүй. Саяхан Монголд толсон хэрэг. Архиугаад найзыгаа зодоод алчлаа. Одоо 16 жилийн ялаа шоронд байна. Тэр хүн шүн зүүдэндээ, өдөр сэрүүндээ тархиндаа цаг хугацааг ухраач болтгсон бол гэж хэдэн мянга удаа бодож байгаа бол одоо бодоод яах юм бэ? Бүх зүйл нэгэд өнгөрсөн. Бүх зүйл нэгэд дууссан. Яг энэ хэрэгээр манай монголчууд айгүй хоорондоо талцаж, хэрэлдэж, шүүмжилж байгаа харагдан лээ. Зарим нэг нь хохироогчийг өрөвдөөл, зарим нэг нь талигаас шин гэр бүлийг өрөвдөөл. Би хувьдаа зүгээр хин нэгнийг битгий шүүмжилдэг байгаасаа л гэж хэлмээр байна. Бид нар ер нь хүнийг шүүмжлэх ямар эрхтэй хүмүүс юм бэ? Наач тэрний зөв, энэний буруу гэл, тэ? Өнөөдөр бид нар хин нэгнийг шүүмжлээл, аста энэ ингэж юм, тэр эста тэглээ гэл яриад явж гин. Маргааш тэр зовлон над дээр ирэхийг хэн үүсэх юм? Энэ хэрэг монголчууд бид нар үнэхээр харамсалтай хэрэг болсон. Залуучууд бид нар энэ хэрэг дээрээс маш их зүйлийг ойлгож ухаарч авах ёстой. Энэ алдааг дахин давтахгүй байхын тулд хичээх хэрэгтэй. Хүн яагаад заавал өөрөө амьдралдаа алдчихэж ойлгодог юм бол? Хүн яагаад хүний алдаанаас суралцж болдгүй юм бол? Өнөөдөр Монголд үнэхээр ийм эмгэнэлтэй хэрэг болоод энэ том сургамж байхад өнөө шин архиугаа бие биентэйгээ зодтолдох хүмүүс байж лгаа. Өнөөдөр миний болсон явдлыг сонсчоод оройн нь согтуугаараа машин барих хүн гарч ирж таараа. Амьдралд алдчихэл байдаг, онжил байдаг гэж монголчууд бид нар айгүй хэрдэг. Тийм ээ. Амьдралд алдаа оноо их байдаг. Гэхдээ алдаж болохгүй алдаа гэж байдаг юм шүү гэдгийг бүгдээрээ маш сайн анхаарцгаая.